Тэгээд өнөөдөр өмнөх бичлэгээрээ та бүхэндээ амласан. Тэгэхээр өнөөдөр сагстай тоглоом тоглоно. За, тэгэхээр энэ тоглоомын маань дүрэм нь болохоор булхайцахгүй. Ер нь бол булхайцахгүй гэсэн үг. Тэгээд энэ дээрээ хийгээд хэрэв булхайцаад хэрэв худлаа оруулсан оруулаагүйгээр би дараах бичлэгэн дээрээс харж болно. 5 8 оноогоор үзнэ. Энэ дээр ингээд 1-ээс 8 ингээд тэмдэглээ явчихдаг юмтай. Ингээд иймэрхүү байна. За, эхлэе. За, тэгээд та бүхэндээ дүрмээ танилцуулсан. За, тэгэхээр let's go. За, манай эхлээд Азаагаас эхэлж байна. Яг. Оролцсон уу? Оролцоо. За. За, тэгвэл одоо би за, оруулчлаа. 1 1 1. За. Оо. Хэтэрхий чанга дарах юм бол оруулж болдоггүй юм байна. Ордоггүй юм байна. Та ихтэй минь. Орсонгүй. Мэдэн чигдэмч шаарддаг тоглоом байна. Харин өмнөх их үзээтэй байсан байхаа. Энэ бол их мэдрэмж тарсан бас үзээтэй тоглоом л хоёр орсон шүү. Чи бичлэгээ харуул та. 3. Би ороогүй. Нэг л оруулсан байна одоогоор л. За, 2. Чи наа бөмбөгөө олох гэж бичлэгээ дагуулж явах хүн шавь хоёрыг оруулсныг мэдээгүй ш надад чи. За, энэ барингаа бөмбөгөө хайх. За, хэдийг оруулсан бэ манай? Бөмбөгөө хайхгүй. Би дөрөв. Биш гурав. Одоогоор хоёр л байна даа. Би гурав гурваар тооцоо дараах бичлэгээс харна. Гурваар тооцоо тийм. Энэ дөрвөөр тооцсон. За. Худлаа хийж магадгүй ш. Би мэдэхгүй байгаа болохоор дөрвөөр тооцсон шүү. Ерөөсөө мэдэхгүй байна. Би ер нь бол хоёр дээр л бодох шиг байна. За, гурав болсон байхаа. За. Орсонгүй. Гурав болсон ямар ч байсан. Миний харснаар Папа би аймар даваалж шээ. Харин аймар давуулаад орсонгүй. Гурав дээрээ л явчих. Түрүүн би уг нь энийг ингээд тоглож байсан байхгүй юу тэгсэн чинь бэжиг оруулаад юм аа. Ингэж л дунд нь би ингээд. Би л миний гарыг онч шүү дээ. Yes! Би 6 оруулсан байгаа. Ороогүй. 6 оруулчихсан байна. Одоогоор бол ерөөсөө 3-аас дээш л оруулаагүй л байна. За, одоо маань л ялах юм шиг байна даа. Гэхдээ хэн ялахгүй гэсэн мэдэхгүй. Би гацаад чи оруулаад хожчих юм болоо. Мэдлээ дээ. Харин Өөх аймар давс. Пүү даваа. За. За. Манай Азаа л хожлоо доо. За. За, би ингээ хожигдчихлаа. Ер нь бол энэ аймар би их мэдрэмжтэй байна гэж. За, тэгэхээр манайхаа энийг аваад мэдрэмжээ шалгаарай. За, тэгээд баяртай.